Lens Touch Condition 다리크 호도드니 온다. 자, 실제 얼음. 자, 캐니스트 때. 에이, 가윌 리트리 없어. 오, 에이튼 리트리인데. 아. 이 номер ер нь үзэж болж байгаа мó үзүүлж гарууд даваа тавьж шууд дотоод нэг ялгар утыг зад татчихсан шүү дээ. Эй. Номер эсэлтэй байгаа бох юм. А дээр юу байгаа шүү дээ? Такгүй нэг ч юу? А дээр такгүй байгаа шүү дээ. Антен. Өөдөөс тангаагаар тээ. Тангаагаар яаж шүү дээ? Тэг болох байх юм уу? Тэг юм. Тэг. Сар гэж тангаагаар. Тэг. Яа наа. За зөө. Тэг юм байна. Айгу бэлгцэн бэн тэн? Анху дээм нэмэр үзэлж хэнч. А, эхтээд гараа тайзаад. Хавэр гараа тайзаад. Гараа нь... Тэгээ хамгүй зэрэг бэлгцэн болжа тайзах юм дээш. Ка. За, хүсэндай амжил гэсэй. Ер нь бол хурдал юм бэн тэн? Ер нь бол хурдал. Гарын бас ийм байна те. Тийм ээ. Түлхүүр нь өгж байгаа зүгтэй те. Зээ. Ээ бурхан минь яана. А нэг гараас алсан. Уртаад л барьчих. Grand Marshal Luxury Villas, Эрхэт Монгол Групп.